Good afternoon, students. Today's lesson topic, Unit 5, Clothing Now and Then. Lesson 2, Going Shopping. Today's lesson aim, students will be able to understand about clothing and its purpose. Objectives, read text about clothing, study gerund, write sentences using gerund. Okay, now let's read the text below. In different countries, people wear different clothes. Clothing is a stuff and textile material worn on the body. It's also called clothes and attire. People should wear clothes in order to fit into society. The amount and the type of clothing worn depends on body type, social and geographic considerations, and can be classified as casual and formal clothes. For instance, people can wear casual clothes when they are not working, while policemen and school children wear uniforms. Some clothing types can be gender specific. Okay, so I also translated the words that you don't know. And you have to write down on your notebook the new words. Now let's talk about the text in Mongolian. За өөрөөр оронд хүмүүс өөрөөр төрлийн хувцас өмсдөг. За хувцас гэдэг маань нэхмэл материалтай бие дээр өмсдөг эд зүйл юм аа. За үүнийг өөрөөр clothes буюу хувцас гэж нэрлэдэг. За хүмүүс тухайн нийгэмдээ багтахын тулд тийм үү тухайн нийгэмдээ амьдрахын тулд зохицохын тулд хувцас өмсдөг. За хувцсны төрөл болон хэмжээ нь хүний биеийн төрөл нийгэм болон газар зүйн байдлаас хамаардаг. За тэгэхэд мөн хувцсыг энгийн болон албан ёсны хувцас гэж ангилж болно. За жишээ нь хүмүүс энгийн хувцсыг жишээлбэл ажлаа хийхгүй байгаа тохиолдолд буюу цагдаагийнхаа ажлыг хийгээгүй байгаа тохиолдолд өмсөж болно. За харин сургуулийн сурагчид маань дөрвөн хувцас өмсдөг. За зарим хувцсны төрлүүд маань гендрийн онцлог таарсан буюу хүүсийн онцлогийг тааруулж өмссөн байдаг. Жишээлбэл одоо нэг юбкийг октод өмсдөг ч юм уу тийм ээ. Okay, now next paragraph. Wearing clothes serves many purposes. It can serve as protection from the elements and can encase safety during hazardous activities such as hiking and cooking. Clothes are also worn for keeping people warm or serving as protection from the strong burning sun. For instance, wearing light clothes in summer provides protection from ultraviolet radiation. They also protect the wearer from rough surfaces, rash-causing plants, insect bites, splinters, thorns, and pricks by providing a barrier between the skin and the environment. Furthermore, they can provide a hygienic barrier, keeping infectious and toxic materials away from the body. Okay, I also translated the words that you don't know. За багш нь мөн адил мэдэхгүй байж магадгүй гэсэн үгнүүдийн доор нь орчуулсан байгаа. And you have to write down on your notebook. За дэвтэр дээр тэмдэглэж аваарай. Okay, let's talk about the paragraph in Mongolian. За энэхүү зохицлбарын талаар монголоор бүгдээрээ ярьцгаая. За хувцс өмсөх нь маш олон зорилготой. За жишээлбэл за ямар нэгэн бүрэлдэхүүн буюу бусад хэсгүүдээс хамгаалдаг. За дээрэс нь hazardous activities буюу аюултай үйл ажиллагаанууд болох уулан давирах, хоол хийх зэрэг зүйлүүдээс хамгаалдаг. За мөн хувцс нь хүмүүсийг дулаан байлгах гэж, дээрэс нь халуун нарнаас хамгаалах гэж өмсөгддөг. За жишээлбэл за зуны улиралд хөнгөн буюу цайвар өнгийн материалтай хувцсыг өмсөх нь хэд ягаан туянаас хамгаалж өгдөг. За тэд мөн адил одоо тухайн хувцас өмсөж байгаа хүнийг хатуу гадаргуугаас, дээрэс нь хашил буюу тууралт үүсгэдэг ургамлаас, шавж хазхаас, хилтерхийн нүүд, өргөс болон хатгалтаас хамгаалдаг байх нь. За тэр нь яаж хамгаалдаг вэ? Providing a barrier гэдэг маань арьс болон гадаад орчинтын хооронд нь хаалт үүсгэж хамгаалдаг байх нь. За цаашдал бол тэд эрүүл ахуйнд таатай буюу эрүүл ахуйд нийцсэн хаалт үүсгдэг. За тэгэхээр тэгж хаалт үүснээр биеийг халдварт болон хортой материалаас хол байлгадаг байх нэ.
Okay, now, next paragraph. Buying clothes is possible in most high street shops, and supermarkets are also beginning to sell clothes. Certain items of clothing can be expensive, especially if they are made by a well-known brand or have a particular design. While clothing is affordable for most people, the price usually depends on the quality of the material used to make the item and its brand name. In most countries, clothing is taxed, while food is not. This is probably because clothing can be considered as a luxury item, especially if it's of very high quality. Okay, so I also translated the words that you don't know. За багш нь бас мэдгүй байж магадгүй гэсэн үгнүүдийн доор нь орчуулсан байгаа. За төвлөр дээр бичиж аваарай. Okay, now let's talk about the paragraph in Mongolian. За high street shops гэдэг маань одоо тухайн хотын хамгийн алдартай гудамж юм уу тийм үү худалдааны гудамжийг хэлж байгаа шүү. Тэгэхээр тэр газарт нь хөвчлэн дандаа яах нь өндөр үнэтэй яах нь дээрс нь алдартай дэлгүүрүүд байдаг байрладаг гудамжийг хэлж байгаа. За тэгэхээр ихэнх нь одоо high street дэлгүүрүүдэд хувьц авах нь яах нь боломжтой. За дээрэс нь супермаркет буюу худалдааны төвүүд тийм үү худалдааны төвүүд хувьц зарж эхэлсэн. За яг тодорхой зөвлийн хувцснууд маань үнэтэй байдаг. За ялангуяа тэднэр хөвчлэн алдартай брэндүүдээр болон тодорхой загвараар хийгдсэн тохиолдолд үнэтэй байдаг байна. За хувцс авах нь одоо хувцс нь ихэнх хүмүүст худалдаж авч болох үуч үнэтэй байдаг бол харин үн нь quality буюу чанараас нь шалтгаалдаг байна. За дээрэс нь бас брэндээс шалтгаална. За ихэнх орнуудад хувцс нь татвартай байдаг харин хоол нь татваргүй байдаг байна. Хоол хүнсний зөвлүүд нь. За энэ нь магадгүй хувцс нь luxury item буюу тансаг хэрэглээ гэдэг дээр авч тооцогддог учраас ялангуяа маш чанартай зүйлээр хийгдсэн тохиолдолд маш үнэтэй байдаг байна тийм ээ. Okay, last paragraph. People often buy and wear clothes that other people around them are wearing, and this is called trend. A trend is what's hip or popular at a certain point in time, and fashion trends change fast from season to season and have big differences around the world. Okay. За, сүүлийн параграф байна, тийм үү? За, хүмүүс хөвчлэн бусад хүмүүс буюу өөрийнхөө эргэн тойронд байгаа хүмүүсийн өмсөж байгаа хувцсуудыг худалдаж авдаг байна. За, үүнийг тренд гэж нэрлэдэг байна. За, тренд гэдэг маань what's hip гэдэг маань юу алдартай, юу загварлаг, юу хамгийн сүүлийн үеийн байгаагаас шалтгаалаад fashion trend буюу загварын тренд нь улирлаас улиралд солигддог. Дээрэс нь дэлхийд даяар маш том ялгаатай байдаг байна. Gerund. Okay, now let's talk about gerund. За gerund гэдэг нь юу юм бэ? За, let's look at these two sentences. За, эдгээр хоёр өгүүлбэр рүү харагцгаая. Wearing clothes serves many purposes. За, хувцас өмсөх нь маш олон зорилгыг агуулдаг. За, wearing гэдэг маань уул нь үйл үгийн хэлбэртэй тийм ээ. Үйл үгэн дээр ing аваад залгсан учраас. Гэхдээ яг энэ өгүүлбэр дээр болохоор wearing гэдэг маань нэр үгээр орж иж байгаа. Хувцас өмсөх нь маш олон зорилготой тийм үү. Service гэдэг нь үйл үг нь болж ирж байна. Okay, next sentence. Buying clothes is easily accessible in most streets. За, ихэнх гудамжуудад хувцсыг худалдаж авах нь маш амархан боломжтой гэсэн. За, тэгэхээр buying clothes гэдэг нь хувцас авах нь гээд нэрийн нэрээр орж ирж байна. Ухаан өгүүлбэрийн нэр үгээр орж ирж байна. Is гэдэг маань үйл үг нь болж байна, тийм ээ. Тэгэхээр gerund гэдэг маань үйл үгийн хэлбэртэй ч гэсэн нэр үгийн утгаар орж ирж байгаа байх нь шүү. За, тэгээд gerund маань яаж бүтдэг юм бэ гэхээр үйл үг дээр нэмэх нь ing. Okay, so now you have to rewrite the sentences using gerunds. За, эдгээр өгүүлбэрүүдийг gerund ашиглан бичнэ. За, хаалтан дотор үйл үгнүүд маань байгаа. Та нар үйл үгээ gerund болж хувирах нь. Gerund болгохтой багш нь хэлсэн тийм үү? Үйл үг нь ing-гээ дагуулснаар gerund болдог. За, okay, I'll give you guys a couple of minutes. За, та нарт
төр хугацаа үе та бүхэн маань паузлаад өгүүлбэрүүдээ бичиж үзээрэй. Okay, now let's check the work. За хийсэн зөвлөлүүд бүгдээрээ шалгацгаая. За эхний өгүүлбэр. Wearing designer clothes makes him look cool. За wearing гэдэг маань юу яах нь вэ? ING аваад жирүүнд болсон байна, тийм ээ? Дизайнерын хувцсыг өмсөх нь түүнийг загварлаг харагдуулдаг, тийм ээ? 2. Hiking and cooking can be considered hazardous activities. Уулан давраа хоол хийх нь аюултай үйл ажиллагаанд тооцогддог. 3. Clothes are for keeping people warm or serving as protection from the strong burning sun. Хувцс нь хүмүүсийг дулаан байлгах, дээрээс нь халуун нарнаас хамгаалдаг. За тэгэхээр жирүүнд маань зөвхөн яг нь өгүүлбэрийн ихэнд ордог байх нь байна, тийм ээ? Keeping гэдэг яг нь. За 4. Buying a well-known brand or designer clothes can be expensive. Алдартай брендийн хувцс болон дизайнерын хувцсыг худалдаж авах нь үнэтэй. 5. Following trends can be associated with the weather. За тренд дагна гэдэг маань яг нь цаг агаартай ч гэсэн хамаарагддаг. Okay, now homework. So you have to rewrite the sentences using a gerund. За доорх 5 өгүүлбэрүүдийг жирүүнд ашиглан бичээрэй. Үйл өгүүдээ бүгдээр яг нь to гэдээ авсан байгаа тийм ээ. Жишээлбэл to carry a laptop has become quite common at school. Лаптоп авч явах нь сургууль дээр нийтлэг болсон. Тэгэхээр яг нь carry гэдэг үгээ бүгдээрээ жирүүнд болж хувирах нь. За бусад даалгавруудаа дэвтэр дээрээ хийгээд комент хэсэгтээ үлдээгээрэй. Thank you for joining today's lesson. Goodbye.